бол байгаа. Нэгт, нэгдүгээр давхар тий. За. Энэ бол дандаа макетууд. Аха. То, что по центру черный камень, это аметин. Хөөх, энэ ороо мороог нь хараач ээ. Вы знаете, один из самых драгоценных. Гайхамшигт. Тэгээд энэ шулуу бол нефрит. Хамгийн Хаш. үнэтэй шулуу Америкийн мөрийн үзсэн газар. Нефрит гэж хашиглана. Головы учителя Амири Тимура Хашиг. Амир Барака. Амир Тимур завещал преемнику, Абсол. сказал: если я умру, похороните меня только у ногах моего учителя. Тэгээд энэ бол Амир Тимурийн багш нь. За би өгсөний дараа багш нь Энэ бол тий, Амир Тимурийн багш нь Тамерланы одоо багш нь. За. Амир Тимур. Аль нь харна уу? За, энэ болохоор одоо Тимурийн өөрийнх нь одоо юу байх нэ. Амир Тимура Мухаммед Султан. Энэ бол Мухаммед Энэ за наад талынх нь бол энэ Мухаммед султааных юм байна. А тэр цаад талынх нь тэр цаад талынх нь хэнийх гэнэ? Улугбекийнх үү? Улугбек. За. Слева две большие камни, младший слоня Амира Тимура Мираншах. За, ийм байдаг байх нь шүү. Тэгээд нөгөө хоёр бол баахан юм. Тэр хоёр бол түрүүн. За. Есть еще две.